Хотын түгжрэл, хүн амын төвлөрөл жилээс жилд нэмэгдэж байгаа энэ үед зайлшгүй авах ёстой арга хэмжээний нэг бол томоохон зах худалдааны төвүүдийг хотоос гаргах. Энэ шийдвэрийг ард иргэд дэмжиж байгаа хэдий ч худалдаачид эсэргүүцэлтэй байна. Гэтэл аль хэдийн төр төмөр нүүрээ харуулж уг ажлын хэсгийг байгуулжээ. Хамгийн түрүүнд барилгын материалын зах буюу 100 айлыг нүүлгэж, дараа нь техникийн зах болон модны захуудыг үе шат дараалалтайгаар хотоос нүүлгэхээр боллоо. Ажлын хэрэгжилт 3 сараас эхлэх тов гарсан байна. Барилгын материалын захуудыг Налайх дүүрэгт 130 га газарт, автомашин техникийн захуудыг 22-ын товчооны орчим 70 га газарт нүүлгэх шийдвэр 2013 онд уг нь гарч байсан. Гэвч одоо бодит байдал дээр зарим техникийн захыг авто худалдааны цогцолбор руу нүүлгэснээс барилгын материалын захуудыг хотоос гаргасан ажил хийгдээгүй. Үүнээс үүдэн өнөөдрийн замын бөглөрөл, хүн амын хэт төвлөрөл үүсэх шалтгаан болсон. Нүүлгүүл өгөөд мэдэхгүй. Нүүлгэхэд нүүл нүүхэл ах та, тий. Уул нь одоо нүүж нэхэр чи хэцүү л ах та. Хэсэг тэгээд ард түмэн гайгүй цааш нь ажлын байр майрыг янзлаад ингээд бид нарыг ингээд яг энд ингээд сайхан ажлаа хийгээд ингээд Улаанбаатарт байгаа бүх барилгын материалыг бүгдийг зайд нь гаргавал мэдээж дагаал нүүж л таараа, тийм биз дээ, ганцаараа гоцор нүүж байхгүй шүү дээ, тийм. А тэгэхгүй ингээд зөвхөн 100 айлыг нүүлгээд 44 мөрүү энэ гурвалжин муруулж одоо энэ тэндээс барилгын цог зөндөө байгаа шүү дээ, тийм. Тэд нарыг нүүлгэхгүй зөвхөн 100 айлыг нүүлгэнэ гэвэл явахгүй л ах угаасаа. Тийм, угаасаа л явах. Мэдэхгүй, энэ худлаа баха юм гээд. Ингээ нүүлгэлээ гэж бодоход та нүүх үү? Монгол төрсөн гэж байгаа юм уу? Ах нь байхгүй гэж бодсон. Тэ? Ингээд ард түмнийг татвараар Монголын ард түмэн бор зүрхээр амьдарч шүү дээ. Тэгээ бүх юмар нь энэ их хурл засгийн газар чинь дандаа хулгайч нар байна гэдэг бас манд яриад байсан. Шийдвэр нь бол зөв. Тэгэхдээ ер нь улс эх орны төлөө та бидний төлөө ажил хийж байгаа том дарга нар байна уу? Тийм үстэй, байхгүй ш. Тэгэхээр бол та одоо энэ шийдвэрийг дагах уу? Дагна шүү дээ. Нүүш энэ явчин түгжрэн мүгжрэн гэж янз болж байгаа шүү дээ. Уул нь бол тийм ээ. Хотоос нүүлгэх та ер нь юу гэж бодож байна? Болохгүй шүү дээ. Энэ олон хүний амьдрал болохгүй шүү дээ. Ер нь төр засаг төмөр нүүрээ харуулаад нүүлгэхээр болоход та ер нь яг шийдвэрийг дагах уу? Ингэвэл яг юм. Ингэ болно шүү дээ. Угаасаа бүгднийг гаргаж ижил бид нар нүүнэ шүү дээ. Тиймгүй бол ингээд ганцхан 100 айл нүүгээд яах юм? Ямар ч нэмэр байхгүй шүү. Нүүлгэж эхлүүл та энэ шийдвэрийг дагах уу? Дагахгүй, дагахгүй. Юу гэж дагах? Дэмжиж байна. Яг гэвэл энэ чинь хотын аа бүс. Хотын захиргаа, улсын их хурлын гишүүд ер нь энэ хүмүүс биш тийм ээ, зөв шийдвэр байхгүй. Энэ чинь ингээд удаан жил болж шít. Энэ нэг сайхан ингээд худалдаа эрхэлж байгаа ард нь дандаа хужаа нар байдаг байхгүй. Тэгэхээр биш тийм ээ. Би бол яг энэгээр 20 жил амьдарсан энэ манай гэрийн ойрхон байдгийн. Ер нь биш тийм энэ чөлөөлөх хэрэгтэй. Замаа өргөн болгох хэрэгтэй. Эдгээр чинь ингээд өөрсдийнхөө эрх ашигыг бодож болохгүй хотын ирээдүйг бодох хэрэгтэй. Тийм. 100 айл агаарын индексээр хамгийн бохирдолтой түвшинд хүрсэн. Энэ хавьд амьдардаг аж ахуйн нэгж байгууллагууд эрүүл мэндийн хувьд маш хоортой нөхцөлд ажиллаж амьдардаг. Тэр дундаа 100 айлыг зорж үйлчлүүлэх иргэд ч өртдөг. Иргэний бүртгэл дээр оочирлосон хүмүүс гээд хөл толгой нь олдохгүй газар мөнөөс мөн. Иргэдийг ч хохироож байгаа хүн амын төвлөрөл нь бизнес хаана явна тэнд хөгждөг. Гэтэл хүн амын хэт төвлөрлөөс үүдэн хот нь иргэдээ даахаа болиод удаж байна. Хэдий том газар нутагтаа ч нэг газараа шамбааралдаж амьдардаг улс манайхаас өөр хаана ч байхгүй. 100 айлыг хотоос нүүлгэснээр иргэдэд тав тухтай орчныг бүрдүүлж агаарын бохирдол ч багасах нь лавтай. Төр төмөр нүүрээ харуулж энэ шийдвэрээ хэрэгжүүлэх цаг болсон. Өглөө ч тэр өдөр ч тэр ялгаагүй үргэлжийн мөнхийн түгжрэлтэй байдаг газар бол 100 айл. Өнөөдөр л гэхэд агаарын чанарын индексээр гарсан дүнгээр 100 айл 899 буюу маш их бохирдолтой гарсан байна. Энэ ажлыг эрчимтэй хэрэгжүүлж биелэлээ олоосой гэсэн иргэд маш их байна. Харин худалдаачид энэ шийдвэрийг маш ихээр эсэргүүцэж байна. Ганц хоолоо олж иддэг зүйл минь гэх иргэд байх ч бусад захуудтайгаа зэрэг нүүвэл нүүнэ гээд хэв нэг хэлэх ч иргэд байна. Худалдааны томоохон захууд нүүлээ ч гэсэн иргэд хэрэгтэй зүйлсээ авахын тулд зорих нь тодорхой. Гэтэл энэ ажлыг дорвитой биелүүлж хэрэгжүүлэхгүй бол нийслэл хотын минь ирээдүй бүрхээг харагдаж байна.